Өрхийн амьжиргааг сайжруулах сүрийн өвчлөлийг бууруулах төсөл үзүүлж байна. Цэцгээ захын гэр хороололд айлын хашаанд жижиг гэрт ам бүл олуулаан амьдардаг. Агаар, хөрс, орчны бохирдол ихтэй учир хүүхдүүд нь ойр ойрхон өлдөг. Эднийх өдөрт нэг л удаа хоололдог. Заримдаа хоолгүй хонох нь ч бий. Хүүхдүүд нь цэцэрлэгт хамрагдаж чадаагүй улмаас Цэцгээ гэртээ хүүхдүүдээ харан ажил хийдэггүй. Мэргэжилгүй тул түүний нөхөрт ажил олдох нь бага. Өрхийн гол орлого нь хүүхдийн мөнгө юм. Нөхөр нь архи их уудгаас гэр бүлийнхэн нь итгэл муутайхан хүсэл тэмүүлэлгүй өдөр хоногийг өнгөрөөж байна. Цэцгээтэй адил орлого багатай амьдрал хэцүү гэр бүлүүд Монгол улсын хэмжээнд 648 мянга байна. Энэ нь нийт хүн амын 21.6 хувийг эзэлж байгаа бөгөөд ядуурлын нийтлэг шалтгаанууд нь шилжилт хөдөлгөөн, ажилгүйдэл, архидалт, гэр бүл салалт, дэд бүтцээс хол, цэцэрлэгийн хүртээмж муу, мэргэжилгүй байдал, хувь хүний хандлага, өрхүүд эерэг дадал хэвшилгүй, өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих дэмжлэг сул, эдийн засгийн хямрал, төрийн бодлогын хэрэгжилт тааруу зэрэг орж байгаа юм. Цэцгээгийн том хүү нь удаан хугацаагаар ханиалган саяхнаас халуурсан ба шинжилгээ өгөхөд сүрьеэгээр өвчлөсөн байна. Одоо тэрээр эмчлэгдэж байгаа. Сүрьеэгээр хэн ч өвдөж болох хэдий ч сүрьеэ эдгэрдэг өвчин юм. Сүрьеэг эдгээхэд эмээ таслахгүй уухаас гадна шим тэжээлтэй хоол хүнс идэн дархлаагаа дэмжих нь нэн чухал. Эмчилгээ таслах нь өвчнийг хүндрүүлэхээс гадна эмэнд тасалтай сүрьеэ өвчнийг үүсгэж болзошгүй ба энэ нь цаашлаад үхэлд хүргэх аюултай. Хүүгээ өвдсөнд Цэцгээ маш их шаналсан бөгөөд тэрээр энэ байдлаас гарч амьдралаа өөрчлөхөөр шийдлээ. Цэцгээ болон түүний гэр бүлд зориулсан төгсөлтийн аргачлал нь дэлхийн олон улс оронд хэрэгжиж ирсэн бөгөөд нийт хамрагдсадын 95% нь амжилттай төгсөж ядуурлаас гарч чаддаг байна. Дээрх үр дүнд хүрэхийн тулд бид орлогыг нэмэгдүүлэх, санхүүгийн боловсролыг олгох, эрүүл мэндийг сайжруулах, нийгмийн идэвх оролцоог нэмэгдүүлэхэд чиглэж ажиллана. Ийнхүү Цэцгээгийн гэр бүл 24 сарын дараа өөрсдийн хичээл зүтгэлийн дүнд тогтмол орлоготой болсноор ядуурлаас гарч сүрийн өвчнөөсөө салж хамт олонтой өөртөө итгэлтэй, ирээдүйн зорилготой амар тайван аз жаргалтай гэр бүл болсон юм. 2015-аас 2018 оны хооронд хэрэгжих өрхийн амьжиргааг сайжруулах, сүрийн өвчлөлийг бууруулах төслийн хүрээнд төрийн байгууллага, төрийн бус байгууллага, бизнесийн байгууллагуудаар өөрсдийн үйл ажиллагааны чиглэлээр дэмжин хамтран ажилласанаар Цэцгээгийн шиг 250 гэр бүл ядуурлаас гарч 16,860 хүн сүрийн өвчнөөс өөрчлөн сэргийлэх ойлголттой болох юм. Энэхүү төслийг Германы засгийн газрын эдийн засгийн хамтын ажиллагаа, хөгжлийн яам, Дэлхийн зүүн Герман олон улсын байгууллага ивээн тэтгэв. Улаанбаатар хот 2015 он.